За, энэ даван бүсийн Хэншин шил дэлгэн хансан Харьяату хангийн Улсын сан тавгэр Сүхбаатар аймгийн Түмэн Харьяату аймгийн ирсэн буян тогтохыг Улсын зан Сэрик Өвөрхангай аймгийн 900 Харьяату аймгийн харьцаг үе түмэнг Улсын харьцаг цацав Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан Харьяату аймгийн зан Ган Эрднийг Улсын өсгөдөр нэчин Батчулуун Архангай аймгийн Чулуут Харьяату аймгийн ирсэн шар удирчийг Улсын өсгөдөр нэчин Мустафа Өвөрхангай аймгийн Нарийн тээсэн Харьяату аймгийн ирсэн Ган тулгыг. Гүжлүүхийн барилдааны 3-ын даваанд Улсын зан Таваг аймгийн ирсэн буян тогтохыг өмнөд явсан хоёр дахь гарч эхэллээ. Улсын ирсэн Бямбатхан бүхийн барилдааны 3-ын даваанд аймгийн ирсэн Азсын яг өмнөд явсан хүч үзэн барилдаж байна. Улсын нэчин амар сайхан давлаа. Улсын нэчин амар сайхан Баянхонгор аймгийн ирсэн Өлсийн үеэр давлаа. Гар дунгуйдад та давсан байна. За, энэ баруун хөлийг чамлаад гараар мордсон давлаа. Зэлэнгэ аймгийн Алтан гэсэн Мария таван гам бүгийн дэвжээний аймгийн зан Алтан баяр давлаа. Улсын нэчин Баяр Баатарын баруун хөлийг аваад зүүн талд нь араар нь хашиж гიშгэ түрээд дайчилж байна. За, Сэнжигний барьцнаас хүчийн дагуулж нэг зайлж татаад туулж байна улсын өрсөн Бямбатхан аймгийн өрсөн Азийн нарын барилдаан. Улсын өсгөлөр нэчин Батчулуун бүхийн барилдааны 3-ын даваанд Архангай аймгийн өрсөн Шарав доржийг мэлж явсан. Шарав дорж ширэн зай гөлгөлөөрөөс нь тулж дайрч барилдаж байна. Улсын нэчин Түмэн барилдаан барилдаанд үргэлжилж байна. Аймгийн өрсөн төгс төлөвөөний бүхийн барилдааны 3-ын даваанд амлсан. Сайн улсын зан Таваг аймгийн өрсөн буян тогт хоёрын барилдаан хөрдөн хөлдөн хүрээд дамжиж ард нь гараад барьцаа алдчихж байна. Улсын нэчин Бадамсран аймгийн өрсөн Хашбат нарын барилдаан үргэлжилсээр явна. Улсын өрсөн Бямбатхан аймгийн өрсөн Азийн хоёрын барилдаан элэг бүсний барьцаанд хүрсэн. Энэ улсын зан Таваг гэрлийн барилдаан за тахимдаа дайрлаа улсын нэчин Батмагна. Сугадаа тахимдсан ахаан суйлаа. Зүүн талдан сугадаа давсан барьцаанд хүрсэндээ улсын нэчин Батмагна аймгийн өрсөн Төвшин төгс нарын барилдаан Хэнтий аймгийн Баян адарсан Мариат аймгийн өрсөн Бат Эрдэнэ Төвшин төгсийг 3-ын даваанд амлсан. Улсын нэчин Дарханбат аймгийн өрсөн Кофтликийг мэлж авсан хоёр бүхийн барилдаан барьцаалдарлаа. За, Монгол бүхийн өргөөнд бол одоо үзэгчид ирсэн байна. Тэр тусмаа өвөр монголчууд бол ер нь бас Монгол үндэсний бүхийн барилдааныг их ирж одоо үзэн сонирхдог. Өвөр Монголын одоо бас бүхийн хорхойтон бүхийн зүтгэлтнүүд бас ирсэн байна. Улсын ирсэн Бямбатхан аймгийн ирсэн Азийн хоёрын барилдаан элэг бүсний барьцтай барилдаа үргэлжилсээр байна. За, ингэж байгаа нэг дасгаж байгаа надад дунгуйлж татдаг мэхээ хийчих үедээ улсын ирсэн Бямбатхан. За улсын харьцах цацаа бүх энэ барилдааны 3-ын дунд Нэгдэл клубын бүх аймгийн зан Ган-Эрдэнийг амлаж авсан хүч үзэн барилдаж байна. Улсын начин Бадамсүрэнгийн барилдаан аймгийн арсан Ашбатыг амлаж авсан хоёр бөх санжигны барьцтай талбай голлож явна. Улсын начин Түмэндэмбэр Түмэн аймгийн арсан Төгс төлгөн хоёрын барилдаан барьцуулаас явна. За улсын арсан Бямбат барилдаан аймгийн арсан Азияг амласан Азия бол жинэгтэй биеэ сайн суллаж барилддаг, хүний хийсэн мэхэн тус үлдэж барилддаг онцлогтой бөхөө. За ингэж цочоож яваад нэг араар нэг шигэж хуураад чангарангуут нь буцаагаад аччих үедээ. Энэ баруун гарны барьц чээж их сэгээгэр гэдгэр дүүхэл явандаа. Татчих үедээ. За хүний сурсан мэх, дархан мэх гэдэг ч одоо бас айхтар даа. Тэгээд өөрөө мэдэлгүй бараг рефлексээрээ л хийчдэг гэж одоо тамирчид бөхчүүд бас ярьдаг. Аймгийн Орос Улаанбаярын Батцоо Жиндаванд аймгийн зан Өнөр Биенгийн Батсуурийг амлаж авсан хоёр бүхийн барилдаа үргэлжлэж байна. Улсын нэчин Энх Амгалан аймгийн Оросын Алтан уягийн Нармандахыг амлажээ. Ховдын Батцоо аймгийн зан Өнөр Биенгийн Батсуур хоёрын барилдаа бас үзүүштэй сайхан барилдаан болох байх. Улсын нэчин Баттамагна аймгийн Оросын Төвшин төгсийг амлаж авсан хүч үзэн барилдаж байгаа. Төвшин төгс нэртэй яг энэ цаг үед хоёр арслан барилдаад байгаа. Баян хонгорын Бямбын Төвшин төгс, Хэнтийн Норовлон сумын Баян Адарга сумын Бат Эрдэнэ Төвшин төгс гэсэн аймгийн арслангууд одоо барилдаж байна. Улсын нэчин Түмэндэмбэр аймгийн Оросын Төгс төлгөн нарын барилдаанд үргэлжилж байгаа. Тэр цаа талд улсын нэчин Түмэндэмбэрлийн барилдаан байна. Улсын нэчин Бадамсүрэнгийн барилдаан байна. Аймгийн Оросын Ашбатыг амлаж авсан баруун талдаа суугдсан барьцтай сая ажиллага туллаа. Улсын арц цацавшир аймгийн зан Ган Эрдэнэ хоёрын барилдаа Сэнжигний барьцтай барилдаа үргэлжилж байна. Нэлээд олон бөхөөс л одоо Ган Эрдэнийг амласан да. Ган Эрдэнэ ч одоо бас ихэн сайхан өсөж яваад одоо аймгийн зан. Нэгдэл клуб дээр улсын нэчин Чулуунбатын удирдлаганд орос бүхийн бэлтгэл сургуультай аж барилддаг. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сум ариатын бөх байна. Аймгийн гурц арсан Алтан цоо Жиндаванд аймгийн орсон Баасан живийг амлаж авсан хүч үзэн барилдаж байна. Улсын нэчин Түмэндэмбэрэл аймгийн орсон төгсдөлгөн хоёрын барилдаа. За зүүн талдаа хавирсангүй зүгээр зайж ухсыг гэдэг сугандан сэжиж байна. Улсын орсон Бямбатхан аймгийн орсон Азия хоёрын барилдаа. Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын бөх аймгийн орсон Азия 2018 онд Хэнтий аймгийн баяр наадамд түрүүлсэн. За зүүн хөлдөн тойроо суучвуудаа сая. За энэ сэнжигний барьцтай байж байгаа зүүн хөлдөн нэг тойроод хавирсан хөлийг шүүрдсэн юм байна. Хэвгүй уул нь хавирсан юм байна. Тэгээд хөлийг гаргаад За Монгол улсын тамирчин Улсын зан Лавгэрэл аймгийн орсон буян тогтохоор давлаа. Улсын нэчин Түмэндэмбэрэл Өмнө аймгийн орсон төгс төлгөөнөр 3 давлаа. Баруун хөлд нь орж архиан дэрэл тараад авсан. За улсын нэчин Түмэндэмбэрэл Өмнө аймгийн орсон төгс төлгөөнийг. За баруун тундан сэжээ тонгоцсонд За баруун хонгодод хингүүцээлээ. Улсын Чин Батмагна аймгийн Оросын төвшин төгсөр 3 давлаа. За энэ 3 та 4 хөлүүлсэн баруун хонгонд суугаад дутуудлаа. Сэнжигний версэнс урагшаан 3 та 4 хөлүүлээд буцааж нэг онгон суугаад дутуудсан. Одоо бол талалж ёстой магадгүй барьцтай барилдаа үргэлжилж байна. Улсын Чин Бачилуун аймгийн Оросын Шарав дарж хоёрын барилдаа. За бөхийн барилдааны 3-ын давааны төгсгөл дээр хүч үзэн барилдаж байгаа. Аймгийн харцаг Пүрэвдорж аймгийн зам Бат-Эрдэнэ хоёрын барилдаа үргэлжилсээр байна. Хоёулан одоо Булган аймгийн Сайхансан Мариат нэг нь саамжуудаа барилдаанаар барилдадаг, нэг нь чөлөө төхөөр барилддаг ийм хоёр бөх. Бөхийн барилдааны 3-ын даваанд одоо хүч үзэн барилдаж байна. За бөхийн барилдааны 3-ын даваанд бол энэ Булган аймгийн Сайхансамын аймгийн зам Бат-Эрдэнэ аймгийн Арцах Пүрэвдорж нар бол одоо тунаж барилдаж байгаа. Аймгийн Орос Улаанбаярын Батцааж 3 бөхөөс ам авахдаа цэргийн зан Өнөрвөнгийн Батсуурийг малсан энд одоо хүч үзэн барилдаж явна. За улсын Арслан Бямбатхан аймгийн Арсан Азия малж одоо барилдаж байгаа. Хөлдөн суулаа тахимдлаа. Пүрэвдорж зүүн талдаа давууллаа. Давуулах юм бол одоо гуйдан хутган хавирн өөрөө бол өөрөө зүүн талтай бөхөө. За зүүн гар талаараа давуулаа зодогны ар ормой дээрээс бол сайхан латгаж барьсан юм байна. Пүрэвдорж эвлэрэн тун буруугүй барьсан дүржтэй. Улсын зан сэрийг бүхийн барилдааны 3-ын даваанд аймгийн арцаг Үй түмэн өмөлж явсан хоёр бүхийн барилдаан дээр цаа талд Үй түмэн л жоохон барьцуулаа салдаа хогоол явна. Улсын арцаг цацавшир аймгийн зан Ган Эрдэнэ хоёрын барилдаан Сэнжигний барьцтай барилдаа үргэлжилсээр явна. За хонтроо дамжаад ард нь гарлаа гар холбож явж амжсангүүтээ. За их л одоо хурдтай сайхан шалмаг барилдаад байна да. Аймгийн Оросын Шарвдорж Бачлуу начинтай за давуулаад харин азцсан яарсан бол томбрайдах байдал руу барьц руу шилжиж байна. Жин ихтэй хүн бол одоо томбрайдад дараа твтчих юм бол бас хэцүү. За ямар ч байсан толгойг нь дараад бол бариад авах нь бариад авсал байна. Баруун гар талаараа давуулаа зодогны ар хормой төр барьцан дүрсэн. Аймгийн Оросын Азия. Азия арсан бол бас жинтэй, барьтай хүний хийсэн мэхэнд бас нэлээд үлдэж л одоо барилддаг юм онцлогтой. Аймгийн Оросын Батцоож аймгийн зан Өнөрвөнгийн Батсуур хоёрын барилдаан дээр цаа талд талбай голлоо талхаж барагдана. Таан улсын өсгөр начин Батчулуун аймгийн Оросын Шарвдарж хоёрын барилдаан бол их сонирхолтой болж байгаа. Аранга аймгийн Чулууцсан Мариат бүхүүлэх тэвчээний өх аймгийн Оросын Баасангийн Шарвдарж өнөө жил бол улсын баяр наадмаар сайн барилдах болов уу гэж харж байсан ч улсын баяр наадамд бас нэгийн даваанд төв төгшрөөдсөн. Дараа нь Аранга аймгийн Чулууцсмын хаан 100 жил бол түрүүлсэн. Улсын өсгөр начин Батчулуунтай энэ даваанд одоо үж үзэн барилдаж байгаа. За Булган аймгийн Сайхансамын одоо хоёр бөх аймгийн Замбат Эрдэнэ аймгийн Арцах Пүрэвдорж хоёрын барилдааныг засвалууд нь бол зогсоож байна.. Батчулуун аймгаас Шонгодор ширэг байсан нарын талбай. Аймгийн Орсон Батсуу цэргийн зам Батсуур хоёрын барилдаанд үргэлжилж байна. Улсын өсгөдөр нэчин Батчулуун шар будар жарсан хоёрын барилдаан барьцадарлаа. Улсын зан Серикийн барилдаан аймгийн арцаг Үй түмэнтэй үжи барилдаж байна. Үй түмэн бол одоо бүхэн жилүүд барилдаанаар бас нэлээд жил одоо барилдсан. ТV дэлхийн олон улс олимпийн наадамд ч одоо зодлоод үзсэн ийм бөхөө. Гурван даваанд унасан Булган аймгийн Сайхансамын хоёр бөхийн барилдаан аймгийн зам Бат Эрдэнэ аймгийн арцга Пүрэвдорж нарын барилдаанд үргэлжилж байгаа. Пүрэвдорж зүүн гар талаараа давуулаад аялаг усны барьсан сатгсан байдалтай барилдаан үргэлжилсээр явна. Бат Эрдэнэ бол их хурдтай барилдаг, хөл сайн явдаг ийм бөхөн. Пүрэвдоржийн хөл өөрөө зүүн талтай. Улсын арсан Бямбатхан аймгийн арсан Адсын нарын барилдаанд барьцуулаасалдаа явна. За начинтай бол ер нь тун сайхан урдаас нь одоо тулж барилдаад байгаа аймгийн арсан Шарвдорж. Сод Монгол группийн бөх улсын начин Энхамгалан бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн арсан Алтан уягийн нар мандахыг мэлж явсан үжи үзэн барилдаж байгаа. Аймгийн арсан Алтан цоожийн барилдаан бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн арсан Баасан живыг мэлсэн. Баасан жив бол сэвсэг түвшний алдар спорт руу Эрдэм үүд компани Геодез барилга байгууламжийн газрын нэр дээрээс одоо барилдаг юм бөхөө. За ингэж хал цал гэж угаад харин татчих үедээ цочоож угаад татчихаж магадгүй улсын ярьсан Бямбатхан. За барьцын надад тавиулж байна Ярьслан. За давуулж уйдаад давлаа. Булган аймгийн Сайхансам арай түхэн сан барилдааны Дэлхийн аварга аймгийн Арцаг Өрөвдөрж аймгийн зам Бат Эрдэнээр давлаа. Давуулсан барьсан сөрж тахимдаад хөндлөн тахимдаа суулгацсан. Улсын өсгөдөр начин Батчулуун давлаа. Архангай аймгийн орсон шар бударж явдаг шороодлоо. Хоёр бүхийн барилдаан ямар хуу барилдаан болчих вэ? За зүүн талдаа давуулаад бариад авсан юм байна. Эндээс рогшин гудтаад бүтэглүүлсэн байна. За энэ бас чөлөө төхийн суурьтай чөлөө төхөр барилдаж явсан ийм улсууд бол энэ толгой ургалсан барьсанаас тун зүгээр зогсдог, тойрдог, урагшаан гудатсаар тохиолдуулчихдаг. Бачилуу начин бол сая толгой ургаж урагшаан гудатаад авч байна. Аймгийн Орсон Батсуул цэргийн зан Өнөр үеийн Батсуур хоёрын барилдаан дэлгэцний зүүн гар талд байрлалтай хоёр бүхийн барилдаан үргэлжилсээр явна. Улсын өсгөдөр начин Мустафа аймгийн Орсон Гантулгыг мэлсэн Өвөрхангай аймгийн нарийн ТС Мариат Эрч сервис компани Баян тэгийн дүүрсний урхан бөх аймгийн Орсон Мягмар цэрэнгийн Гантулгыг өмлөж барилдаж байгаа. Улсын ард цас шүрийн барилдаан барьц тавилцжээ. Улсын Орсон Бямбатхан Энт аймгийн Орсон Адсын нарын барилдаан барьцаа дарсан байгаа. Одоо ерөнхийдөө бас шуудагны барьцаанд хүрч барилдах цаг бол ойртож байгаа. За баруун хавь ирчүүдээ. Сэнжигний барьцтай явсан эндээс одоо баруун хавь ирсэн байна. Хөлийн гიშгэдлүүрэн зэрэгцээ байсан учраас бол Батсуур тогтож үлдсэнгүй. Ховд аймгийн онцгой байдлын газар бүтээмж таавар компани бөх аймгийн Орсон Улам баярын Батсоож 3 даваа дугаанд орилоо. Монгол Улсын замын. Улсын арсан Бямбатхан Хэнтий аймгийн арсан Азиягаар давлаа. Улсын ярцах цацавшир аймгийн зан Ган Эрдэнээр тус тус 3 давлаа. За цацавшир бол эндээс толгой зөрвөлөө зүүн талдаа сугадаад мордоо дайрцсан. Тэгээд арал ихтэй хүн бол нэг нөмрөө дайрахаараа морин аваал залдаг. Бас шууны бариулаг сайтай бөх улсын ярцах цацавшир. За урагшаан гудалтаа дөрвөл үлдсэнд татлаа. Өсгөлдөж хавирлаа. Гэдсийн гүтэн өсгөлдөж гэж байна. За Өвөрхангай аймгийн нарийн тэлсэн Мариат аймгийн Росон Мягмар сэрэнгийн ган тулга 3 давлаа. Улсын өсгөл өрнөч Мустафагаар одоо 3 давж байна. За эндээс одоо ингээд дөрвөл үүсэн урагшаан гутатсан. За өсгөлдөд гэдсийн гүтэн өсгөлдсөн. За Өвөрхангай аймгийн Баянтэйгийн нүүрсний уурхайн нэр дээрээс одоо барилдаж байгаа. Аймгийн Росон Эрт сервис компани аймгийн Росон Мягмар сэрэнгийн ган тулга 3 давлаа. За шин залуу орсон бол одоо 3 давна гэдэг бол сайхан хэрэг. За элэг сэнжигний барьсан шангар болж байгаа л одоо хүний сурсан механик татчихж тэ. Улсын Арслан Бямбатхан Хэнтий аймгийн Росон Азиягаар 3 давсан барилдааныг та бүхэн сая ярлаа. Аймгийн урс арсан Алтан соожийн барилдаан аймгийн арсан Баасан жавтай амлаж барилдаж байгаа. За Баасан жав арсан нэлээн тийм цочоотой л байх шиг нэлээн биеэн барьж барилдаад байгаа юм болов уу? Хэнхэн л одоо бас хүч бэр тэгшэрсэн сайхан ларслангуудаа улсын алдар солил дутуу яваа бөхчүүд. За шуудан нэрсэн түрээ төгөөлөө давлаа Хашбат арсан чирэн сайхан мөргөлөөд. Булган аймгийн Хотогондор сумын бөх аймгийн Орсон Батчулууны Хашбат улсын нэчин Бадам сөрөнгээр 3 давлаа. Одоогоос 10 жилийн өмнө одоо 2014 онд улсын хүчит арслан Бачаргалын Ганбатар тав давж одоо улсын цолонд өрч байсан бөх Бадам сөрнөчин. За баруун хавир яг хавираад буруутсан энэ дээр нь одоо голлоод яг эгмэр тулгаа гурван тулаад мөрөгдсөн, тэгээд дайрчихаж байна. Хашбатаж одоо бас л олон жил л одоо сайн барилдаж байгаа Арслан. Улсын баяр наадамд ч одоо бас дөрөв давж л байсан. Аймгийн Орсон Алтан цоож аймгийн Орсон Баасан жав хоёрын барилдаан барьцаадарлаа. Улсын нэчин Энх хамгалан аймгийн Орсон Алтан хуйгийн дармандах хоёрын барилдаан шуудагдсан барьсан дүржтэй. Улсын нэчин Дарханбат аймгийн зан Ковтлек хоёрын барилдаан барьцаадарлаа. Баян элэг аймгийн Баян нуурс Мариат Аруу Дана компани Маршал Комфорт компанийн нэр дээрээс одоо барилддаг бөх аймгийн Арслан Ковтлек сүүлийн одоо бас 3 жил дараалан Баян элэг аймгийнхан баяр наадмын үзүүр түрүүнд үлдэж хоёрт нь үзүүрлэж өнөө жил түрүүлж арсан цолонд хүрсэн. Хоёр үзүүрлсэн нэг түрүүлсэн амжилтаараа бол ер нь эрен бүл их дээшээ явсан. Эрен өндөртэй л одоо аймгийн Арслан. А Ковтлегч одоо хөлбөмбөг сайтай, Дарханбат начинчман хөлбөмбөг сайтай. Бат Дарханбат бол давхар дохон худган хавирн зүүн талаараа Дарханбат начин бол золгоо барьцаад авсан. Дарханбат начингаас нэг зайлаад худгаа бас ирж болзошгүй барьцаадарлаа. За сугандан сэжээ явсан барьцаадарлаа. Нарбанд гарсан сугандан сэжиж дайраа сая барьцаадарч байна.. Шагат адтуудлаа. За иллаа хутгалаа. Хутгаа дүрсэн. За, хутгаа дутуудлаа. За, хутгаа шил үндсэндээ бас нэг лам орсон үедээ. Аймгийн Орос Алтан зоож аймгийн Орос Баасанж хоёрын барилтан шуудагны өрсөн баруун талдан зайлж хавирлаа. Хавиранд бол нэг их тэнцвэр алдахгүй байна. Аймгийн Орос Баасанжав. Энхэн начин гара ургалсан барьсан сөрж танхимдаа зүүн талдаа нэг хавираа дутуудлаа. Улсын нэшин дархан батын барилтаа одоо баруун талаараа золгож шуудагны барьцнаас давхар шуудагны барьцнаас хоёр үхийн барилдаа үргэлжлэх гэж байгаа бололт харагдана. Улсын нэшин Энхэмоглон аймгийн Руслан Нарманд хоёрын барилдаа одоо зүүн талаараа золгож барилдах гэж байна. Сугдаж урагшаа өндөрлөө Баасан Жаварслан. За төрж яваад хавираа ирж уулзчихгүй Баасан Жаварслангаас баруун талдаа. За бярдаж хээжний бяраар одоо бярдаж мөшгөөд дуудлаа. Алтан цоо жарсан бол бас өөрөө зоо сэрвэний бяраг сайтай хоёр гарын тамир сайтай юм бөхөн. Урагшаан гудатлаа. За гоё зочоож хуурч урагшаан гудатлаа да. Баян-Өлгий аймгийн Баян нуурсан Мариат Маршал Комфорт компани, Аруу Дана компани бөх аймгийн Руслан комплект авлаа. Хэтэрхий хүчээн одоо цээжиндээ урагшаан тулсан байдалтай байсан. Тэн дээр нь бол урагшаан хойш алхаад шуудагдсан барьцаан тавиад одоо урагшаан давуулаад татчихсан. Тэгээд өвдөглөж байна тэр зайд. Дархан Батначин. Баасан Жаварслангаас бол Өхий өмнөх ирж болзошгүй юм. Алтан цоож бол баруун зүүн талаараа бас хавирдаг, зайлдаг мэхтэй. За баруун талдаа гоё зайлаад. За нар манд харсан бол эцээгүй өөрөө суур сайтай хүн тулдаа тогтлоо. Саяны зайлаа бусгаанд бол ер нь бас хэртэй бүхэлд ер нь тогтохоргүй тун их эвгүй зайллаа да сая. Тахимдлаа. За тахимдаа төрсөн. За хавь дөрвөлжин барьсан суурж тахимдсан. Сод Монгол группийн бүх улсын чин Эрдэнэ билгийн Энхэмоглон аймгийн Арслан Нармандахаар 3 давлаа. За үзэгчид ээ ингээд ТВС телевиз та бүхэндээ Булган аймгийн Сайхан сумын одоо 100 жилийн ойд зориулсан хүчит үхийн барилдааны 3-ын даваах шууд дамжуулалт үзүүллээ. Ингээд бид Булган аймгийн засаг дарга 100 жилийнхаа ойг өгөх гэж ямар ямар бүтээн байгуулалтыг Булган аймгийн Сайхан сум маань өөрөө маш одоо баялаг түүхтэй сайхан нутаг шүү дээ. Энэ нутгийг бол Монголын ард түмэн маш мэднэ. Тэгээд 100 жилийн ой бас өргөн дэлгэр сайхан болсон. Тэгээд одоо арга хэмжээнүүд одоо цувраад явагдаж байна. Тэгээд энэ талаар За тийм ээ тэгэлгүй явах баярлалаа. Тэгээд ерөнхийдөө бол манай Сайхан сумын 100 жилийн ой, за Адуун сүрэг маань 5 түм хүрсний баяр маань энэ жил тохиож байгаа. Бид хүн 7 сарын 20-оос 22-ны өдрүүдэд өргөн дэлгэр сайхан баяр наадмаа тэмдэглэсэн. А ер нь бол яг 100 жилийн ойг хийх бэлтгэл ажлууд жил гарангийн өмнөөс эхлээд одоо нутгийн зөвлөлүүдтэйгээ, сумынхаа төрийн албан хаагчидтай, сумынхаа малчидтайгаа, иргэд хөдөлмөрчидтэйгөө бүгдээрээ нийлж ижил энэ том ойг маш сайхан өргөн дэлгэр хийж чадлаа. Бид бүхэн бол яг хуу. 100 жилийнхээ ойг угтсан 100 бүтээлч ажил хийнэ гээд төлөвлөөд сумынхаа хурлаар хэлэлцүүлээд төлөвлөгөөгөө батлуулаад за энийг хэрэгжлийг хангаж ажиллалаа. А саяхан сумын хурлаар оруулахад 90 гаруй хувьтай хувийн хэрэгжилтэй одоо хэрэгжээд явж байгаа. Өнөөдрийн энэ ажил маань ч бас 100 жилийн хүрээнд төлөвлөгдсөн нэг ажил одоо явж байна гэж харж байна. Ер нь яг бид бүхэн энэ хүрээнд аймаг, сум, улсын төсвийн хөрөнгүүдийг дандаа энэ бүтээн байгуулалтын чиглэл рүү чиглүүллээ. За ер нь бол яг сумандаа үлдэх юмд юм руугаа түлхүү анхаарсан. Одоо тухайлбал бид бүхэн цэвэр усны системээ одоо бүтэн болгочлоо. Төвлөрсөн халаалт маань бас хүчин чадал нэмэгдүүлж байна. За дээр нь бохирын системээ цэвэрлэх байгууламжаа бариад гол шугамаа холбоод авсан. Одоо сургууль цэцэрлэг дотуур байр маань хүүхдүүд гадаа гарч бие дасгаа больсон. Бүгдээрээ дотроо боловсон нойлтой, угаалт үр дүүштэй болсон. Ер нь бол яг модон жорлон халах энэ ажлыг бол бид хүн шийдлээ болоод хийгээд эхэлсэн байгаа. Саяхан бас энэ яг энэ халаалт цэвэр ус, төвийн цэвэр ус, бохирын шугам гурав дээрээ бид хүн дөрвөлсөн үйлчилгээтэй нэг байгууламж ашиглалтанд орууллаа. За энэ бол дотроо сайхан халуун устай, үсчинтэй, эрэгтэй эмэгтэй боловсон нойлтой, төвийн дулаанд холбогдсон. За дээр нь лаундри гэдэг нэг хувцас угаалгын үйлчилгээ байдаг. За энэ үйлчилгээг бол суманд анх удаа бид хүн энийг нээгээд одоо ажиллуулах гээд ингээд дөнгөж саяхан нээлтээ хийгээд ингээд явж байгаа. Ер нь бол яг хоо дэд бүтцээ л одоо бүтэн болгох дээр түлхүү анхаарч ажиллалаа. За дээр нь бас яг хоо 100 жилийн хүрээнд сайханчууд бид бүхэн маш сайхан цэнгэлдэх одоо төв стадионоо бол бариад дууссан. Тэгээ одоо энэ стадионоо тог цахилгаанаар хангах ажлыг бол одоо манай Ноёнсайхан компани захирал Энхбаатар маань ивээн тэтгээд 20 гаруй сая төгрөгийн бүтээн байгуулалтан дээр ивээн тэтгэж өгсөн байна. За манай Эрдэнэт булган цахилгаан төгөөс сүлжээ Төрийн компанийнхан маань энэс шугам агаарын шугамыг сайхан бариад туслаад өглөө. Ингээ бид бүхэн 100 жилийн одоо хүрээнд төлөвлөгдөөд явж байгаа ажлууд ер нь 100 жил маань бол 1 сарын 1-ээс 12 сарын 31 хүртэл ингээд бүтэн жил үргэлжлэх юм. Зуны 3 өдөр бол зүгээр л наадам тэмдэглэсэн 3 өдөр. 100 жил ер нь энэ жил чинь 100 гаруй сум 100 жилээ явсан. За ерөнхийдөө бүтээн байгуулалтыг за яг баяр наадам сайхан болоод одоо жочид төлөөлөгчид олноороо очиод наадам өнгөж байна. Сум орон нутагт бас бүтээн байгуулалтуудыг үлдээнэ гэдэг бол өөр хөгжил шүү дээ. Тийм учраас сайхан одоо танай Баатар сайхан ажилласан байна. Дээрээс нь сайхан сум маань өөрөө ерөөсөө алдартай сум. Үндэсний үхийн бүхэл бүтэн сумаас бол үндэсний үхийн энэ алдартай дөрвөн аварга төрсөн. За олимпийн анхны аварга, анхны хос медальтан төрж ирсэн. За сая одоо пара олимпийн анхны мөнгөн медалийг бас хүртлээ. Ер нь анхдагчдын нутаг гэж Булганыг хэлдэг. Тэр дундаа сайхан бол бас их анхдагчдын нутаг шүү дээ. Тэгээд дээрээс нь одоо манай одоо таван түмэн адуутай бас анхны сум болсон. Тэгээд энэ талаар засаг даргын хувьд бас сэтгэл их өндөр байна. Тий, тэгэлгүй яах вэ? Манай Булган аймаг чинь анхдагчдын өлгийн нутаг гэдэг бол манай сайхан сум Булган аймгийн 16 сум нэг тосгон дотроо анхдагч алдартан хүчтэн баатруудаараа тэргүүлдэг. Улсын 3 баатар төрөн гарсан, хөлрийн баатар 4, үндэсний бүхийн 4 аварга. За олимпийн аварга алт мөнгөн медальт Монгол улсын заан Төвшинбаяр аварга байна. За мөн одоо улсын хүчит арслан заанууд олноор төрөн гарсан ийм одоо мундаг сайхан авшигтай нутаг. Тэгээ бид бүхэн одоо энэ сайхан нутгийнхаа одоо хөгжил дэвшлийг бас өөрчлөлтөнд аваачих зорилготой. За мөн одоо энэ бөхчүүдийнхээ буйхааг бас түүчээлж одоо залуучуудаа сайн дэмжиж ажиллах ийм бодлогын хүрээнд энэ спортыг бас дэмжиж ингэ явж байгаа. Тэгээд одоо 100 жилийнхээ сайхан тэмдэглэсэн одоо маш олон сайхан одоо нутгийн зоон олон ялангуяа одоо гадаад суугаа өнөөдөр одоо энэ барилдааныг үзэж байгаа нийт нутгийн ард иргэд зон олондоо Монгол орны өнцөг буланд суугаа бас нутгийн зон олондоо баярын Тэгэлгүй яах вэ? За ингээд сайханчууддаа нутгийн зон олондоо дэлхийн өнцөг булан бүрт ажиллаж амьдарч байгаа нийт сайханчууддаа Монгол түмэндээ энэ сайхан одоо 100 жилийнхээ мэндийг дахин хүргэе. За мөн одоо энэ сайхан одоо баяр наадмын үйл ажиллагааг та бүхэн маань шууд үзэж байгаа хаа. Тэгээ та бүхэн маань бүгдээрээ элгээр энх амгалан төрлөөрөө төвшин сайхан байж урт нас удаан жаргалтай болтугай ерөөлөг өгье. Танай хамт Шууд нэвтрүүлгийн ивент тэтгэгч City Mall электрон барааны их дэлгүүр. Шууд нэвтрүүлгийн ивент тэтгэгч City Mall электрон барааны их дэлгүүр. Шууд нэвтрүүлгийн ивент тэтгэгч City Mall электрон барааны их дэлгүүр.